За яг одоо үзэгч та бүхэндээ хөгжим нэвтрүүлгийнхаа жим болон хүрэх гэж байна. Жимээр та бүхэндээ за хамтлаг дуучдын болоо. За тэгээд хөгжимтэй холбоотой радио, FM, телевиз, студи гэдэг ер нь бүх зүйлийг танилцуулдаг байна. Тэгэхээр энэ удаад нэг сонирхолтой хамтлагийг та бүхэндээ танилцуулах гэж байна. Энэ бол Америкийн нэгдсэн улсад 10 жил амьдарч байгаад одоо тун удахгүй бас эргэж ирж бас Монгол улстай бас уран бүтээлээ төрөх гэж байгаа нэгэн хамтлагийн одоо ахлагч байгаа дуучин байгаа. Тэгэхээр энэ бол Хөх Монгол хэмээх нэртэй хамтлаг. За Америкийн нэгдсэн улсад 2005 оноос хойш уран бүтээлээ төрүүлж байгаа энэ хамтлаг Монголд бас хит хитэн клип хийгээд ирсэн. За дээрэс нь энэ хамтлагийн бас үүсэл түүхийг за тэгээд стил жанрыг нь та бүхэндээ бас танилцуулах журмаар та бүхэндээ хүргэх гэж байна. Хөх Монгол гэдэг хамтлагийн талаар бас танилцуулаач. Юу нэг хин хин гэдэг гишүүнтэй. За хэдэн онд байгуулагдсан хамтлаг вэ? За Хөх Монгол хамтлагийг би анх 2005 оны 100 байгуулж байсан. Манай анхны гишүүд гэвэл дуучин Сүхбаатар, басгитарчин Одон, дараалт төгжимчин Отхон Баяр, бөмбөрчин Джефф Браун, тэгээд би гоцлогтар дээр ингээд анх ингэж байгуулагдж байсан. Манай анхны цомог яг энэ бүрэлдэхүүнээр 2008 онд California Dreaming гэдэг нэртэй цомог гарч байсан. Энэ цомог маань одоо Монгол рок хамтлаг Америкт гаргасан анхны би дасан цомог болсон. Тэгээд 2010 оноос хойш хамтлагийн бүрэлдэхүүн өөрчлөгдөөд би одоогоор цорын ганц монголч хүн болсон. Тэгээд манай Хар цагаан гэдэг нэртэй шинэ цомог 2012 оны 4 сард гарсан байна. Монгол ганцхан гишүүнтэй бус нь одоо гуруулаа. Тэгээ яг дөрвөн гишүүний бүрэлдэхүүнтэй тий. Тэгэхээр бас бусд гишүүдийг бас яг ямар ямар мэрэгчлэлтэй юу хийцгээдэг ер нь хэд орчим насны хүмүүс байдаг вэ? Хоёрдугаар гитарист Бен Трювик залуу байгаа. Манай хамтлагийн хамгийн залуу гишүүн 23-тай. Одоо физикч мэрэгчлэлтэй залуу байгаа. Манай бас гитарист Джо Бейтс гэж залуу байгаа. Одоо 40 настай. Одоо компьютерийн программист мэрэгчлэлтэй. Манай бөмбөрчин Дрю Юрков бас 40 настай. Одоо ийм сайнс нөөний байгууллагын мэрэгчлэлтээр ажилладаг. Тэгээд би өөрөө Сан Франциско хотод нэг жижигхэн лимузиний сервис явуулдаг компанитай. Тэгээд одоо чөлөө цагаараа уран бүтээлээ төрүүлж юм да. За манай хамтлаг одоо байгуулагдсан цагаас хойш ер нь ихэнхдээ л монголчуудаар тоглодог л да. Америкт бол монгол хэл дээр тоглох бол хаяа нэг тоглох сонирн байж байнг бол юм бол байхгүй. Тийм болохоор голдуу Америкт ажиллаж амьдарч байгаа монголчуудаар тоглодог. Нийт Америкийн 9 том хотын одоо монголчууд Хөх Монгол хамтлаг байгуулагдсанаас хойш нийт 40 гаруй удаа тоглож ирсэн. Би монгол хүн, монголоо төлөөлж тэр улсад яваа. Тэгээд одоо ихэнх уран бүтээлээч гэсэн монгол хэл дээр хийх хэрэгтэй болохоор Хөх Монгол гэдэг нэр одоо хамгийн сэтгэл дотно тийм нэр санагдсан болохоор Хөх Монгол гэж нэр өгсөн хамтлагтаа. Манай хамтлагийн Америкт ч гэсэн Хөх Монгол гэдэг хамтлагийн одоо бүрэлдэхүүн хэсэг болоод явж байгаа да их сэтгэл өндөр байдаг. Тэгэхээр монгол хэл дээр одоо миний дуулж байгаа, зохиож байгаа дуунуудыг тэд нарт сурч тоглоход төвөгтэй юм байдаг ч гэсэн тэгэл яг хамтын хүчээр одоо ингээл уран бүтээл хийгээд явж байгаа. Тэгээд манай хамтлагийнхан бол Монгол улс дээр тоглох одоо бөө мөрөдөл байдаг. Тэгэхээр ирэх цаг бид нэр ирж тоглох бах Монголд анх удаа. Манай дуунууд яаж бүтдэг вэ гэвэл ихэнх дуунуудаа би гэртээ нэг жижигхэн одоо сонирхогч юмгийн бичлэгэн студиэл дээ. Би өөрийнхөө дуунуудыг бүгдийн өөрөө одоо бөмбөр, бас, гитар бүх юмтай нь гэртээ бичээд дээрээс нь дуулаа, гитараа тоглоод хамтлагийнхаа дараагад өгчтэй.
А манай хамтгийнхан бол надаас дууныхаа өгнүүдэд орчуулгын нөгөө чиг стандарт нэгтгэлтэй одоо ямар утгатай дуу бид нар тоглож байна гэж. Тэгэл хэлдэг тэгэл бэлтгэлдээр бид нар дууга одоо яаж миний зохиосноос одоо өөрчлөх үн чигээр натгалах уу яах гэдгээ бүгд хоорондоо ярилцаал хийдэгтэй. А тэгэд одоо манай хамтгийн баскетарчин бол ер нь одоо монголоор бас нэлээд хэд өгнөддөг болсон. Тийм одоо хар цагаан дууны клипэн дээр та бүхэн үзэх бах. Зарим дуу зарим үед одоо дууныхаа өгнүүд дахилтуудыг ялангуяа надтай цуг хажууд өөрөө яг өөрөө дуулсан юм шиг дуулаад ингэж явж идэг юм л тийм. Манай хамтлагийн бүх клипнүүдийг одоо Сан Франциско хотод байдаг Rise Pictures гэж студ хийдэг. Одоо эдсэн бөгөөд одоо зураглаач бүх монтаж өөрөө хийдэг хүн намсрын цогт өөр гэдээ манай нэз байдаг. Тийм Монгол залуу. Бас кино урлагийн дээд сургуульд төгссөн. Бас Монгол улсад 48 цагийн кино фестивалийг ер зөхөдөг залуу л та. Монгол хамтлаг Монгол видео студиудаар Сан Франциско хотод клип хийлгээд явж байгаа гэхээр бас хүмүүс сонирн байж магадгүй л тийм. Америкт бол өөрсдөө тийм их гадагшаага одоо гадаад ертөнцийг их мэдрэх дуртай тийм хүмүүс гээ санагддаг. Ялангуяа манай Сан Францискод амьдардаг хүмүүс. Тийм болохоор одоо Монгол дуучинтай бус төгжмчтэй Америкийн хамтлаг гараад ихээр гайхаж харддаг л даа. Тэгээд ер нь их сонирхтээ. Олсны дараа та нар энд байт юм уу? Монголоос ирсэн юм уу гэж ер нь янз янз асуултуудыг тавьдаг л даа. Тэгэл ер нь л хаа явсан газараа л Монгол Монголын урлаг, Монгол улсын төвөг соёлоо ер нь сурчилж явж яаж гэж боддог юм байна. Тэгэхээр Монголд нөө Playtime гэдэг ерөнхийдөө 7 сард Монголын одоо рок хамтлагууд те амьд хөгжмийн хамтлагууд бүгд цуглаж бас наадам хийдгэлтэй. Америкт бас ерөнхийдөө тиймэрхүү наадам болдог байх те. Тэгэхээр ер нь та Монголынхаа хамтлаг дуучдыг ер нь хэрхэн сонсдог вэ? Ер нь сүүлийн үед ер нь ямар хамтлаг танд бас таалагдаж байна? Ирснээсээ хойш одоо нэг л шинэ хамтлагийн тоглолтыг үзсэн. Recon гэдэг хамтлагийн. Тэгээд юу бас айгүй их баярласан л да. Бас 2-300 одоо залуу хүмүүстээ 18-аас ч юм уу 20-аас ч юм уу хүмүүс цуглаж ирээд өөрийнхөө үеийнхээ хүмүүсийн хамтлагийг ингээд имжээд аа нөгөө хамтлаг нь болохоор яг л одоо дэлхийн одоо нэг номын стил гэж ярьдаг шүү одоо классик рок хард рок тоглодог хамтлаг байсан. Тийм залуучуудын хам байгуулсан хамтлаг гэхэд үнэхээр баярламар классик рок хард рок тоглож ийн гэдэг бол надад маш их таалагдсан л та. Тэгээд нэг тийм хамтлаг үзчихэл яаж гээд. Би бол өөрө классик рок хард рок хар багаас л дуртай сонсч үссэн юм л дээ. Одоо би бол манай хамтлаг одоо Iron Maiden, Guns N' Roses хоёрын одоо Led Zeppelin 3 ч юм уу тийм холимог стилээр тоглодог гэж би өөрөө боддог. Би бол хамтлага Classic Rock хамтлаг гэж нэрлэдэг. Манай хамтлагийнхан болохоор бид нар бас Pop Metal гэдэг одоо 80-аад оны сүүл 90-аад оны ихэр үсэн тэр стилтэй их адилхан дуурдаг гэж ярьдیں۔ Манай энэ хоёр дахь CD-г бичүүлсэн Berkeley хотод байдаг. Robert Envy гэдэг тэр бол их алдартай том студиудтай. Тэр студийн хөгжлийн инженерүүд бол манай хамтлагийг бас л одоо бидний стилийг одоо та нар яг өөрсдийнхөө одоо нэрлэж юу гэж бодож байгаа юм хэд бас pop metal гэсэн л та. Тийм болохоор тэгэл classic rock, hard rock, pop metal гурав л одоо холимогл стил байх л та. Аа монголчуудын манай Монголд байгаа хамтлагуудын одоо уран бүтээлийн талаар гэх юм бол ер нь одоо britpop нэлийн одоо модонд орж байгаа юм шиг байна. Одоо энэ Lemons гэдэг хамтлаг байна. A-Sound гэдэг хамтлаг байгаа. Энэ хамтлагуудыг ингээд сонсоод байхлаар ер нь энэ бол ямар ч нэг одоо рокинг нэг төрөл бол биш миний хувьд. Тэгээ энэ бол яг pop
ийм л амтлагууд одоо модонд орж явах шиг байна. Тэгээд яг хаа амт амтлагууд маш олон болсон гэсэн. Тэгээд тэр болгоныг бас тэр холгоо хүн үзэж сонсч чадахгүй. Одоо энэ яг эндээс буцаад явахдаа одоо чадлынхаа хэмжээгээр олон амт амтлагуудын СД-г бодлож байгаа л явах замдаа сонсоод очиж сонсоод тэгж ажил үгэлт гарах гэж бодож байна. Ер нь бас нэг юм анзаарахад одоо K-pop гэд Korean pop гэд энэ солонгосын pop хөгжим Монголд одоо ер нь айгүй их дэлгэрсэн юм шиг үүс. Тэгээд айгүй олон залуучууд сонирхоод ингээд явж байгааг бол би үгүйсэхгүй. Гэхдээ бол ер нь амьд хөгжмийг илүү сонсоосаа дэмжээсэ амьд хөгжим тоглож байгаа хамтлагуудаа манай залуус маань сайн дэмжиж одоо цомог сэдвүүдийн хөдөлж авч байгаасаа гэж би одоо хүсэж байна гэсэн. За тэр яг одоо нэвтрүүлгийн манай жим химэх булан маань яг өндөө өндөрлөх гэж байна. Тэгэхээр дараа 7 хоног ч юм уу эсвэл тэрний дараа 7 хоног бас энэ хар цагаан гэдэг дууны бас үгний талаараас үг булантаа оруулах ер нь болох уу бас таньс шүрл авал. Одоо ер нь дараагийн 7 хоногоос явах гэж байгаа л да. Тэрнээс өмнө хойлоо амжуулаад уулзъя. Тэгээд одоо энэ таа нэвтрүүлгийг үзэж байгаа үзэгчдэд одоо эцэст нь хэлэхэд амьд хөгжмөл хүнд амьд баяс цэнгэлийг авчирдээ шүү дээ. Тийм болохоор одоо Монголынхоо амьд хамтлагуудыг аль болохоор их сонсож дэмжиж гараа гэж хүсэж байна.
Зээ хүг ба жим нэвтрүүлэг маань энэ төрөд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн туршид хамт байсан эрхэм танд баярлалаа, гялаалаа, талархлаа гэж хэлмээр байна. Ингээд эрэх 7 өнөгт яг энэ цаг мөчтөд эргэн уулзцгаая. Ингээд 7 өнөг бүрийн 20 цаг тэг минутаас хөгжим нэвтрүүлэгтэй хамт байгаарай. Баяртай үзэгчтэй.